2022 оны 12 сар. За 2022 оны 12 сар буюу сүүлийн одоо энэ жилийн хамгийн сүүлийн сар 12 сар. За энэ 12 сард юу тохиолддог вэ? Юу болдог вэ? Ямар энергиг татдаг вэ гэхээр нэгт хилэнцгийн ордны дараа нумын ордны сар одоо эхэлдэг. Тэгэхээр нар нумын орд руу ирэх 30 оныгийн турш шилжнэ гэсэн үг. Тэгэхээр 11 сарын 22-ноос 11 сарын 22-ноос 12 сарын 21 хүртэл нумын ордны сар бол оршин. Тэгэхээр энэ сард одоо хүмүүсэд ордуудад маань ямархуу өөрчлөлтүүдийг авчрах вэ? За дээрэс нь 12 сард ордуудад ямар нөлөөлөл өөрчлөлтүүд ирэх вэ гэдэг дээр мэдээлэл оруулж байна. Тэгэхээр хоньны орд энэ 12 сард ямархуу байх вэ гэхлээр 12 сар маань хоньны ордныханд маш их өөрчлөлтүүдийг авчирж байна. За тэгэхээр өнгөрсөн 11 сар бол нэлээд олон өөрчлөлтүүдийг өөртөөгөө эргэн тойронтойгоо хийж эхэлсэн хоньнууд маань өөрчлөлт гэдэг маань сэтгэл санааны байдал, бизнесийн талбарт, ажил төрлийн байдал дээр нэлээд олон өөрчлөлтүүдийг өөрөөсөө эхлүүлэн хийж чадсан хоньнууд маань 12 сард илүү их итгэл найдвараар энэ сарыг эхлүүлж байна. Тэгэхээр 12 сард хоньнуудын маань хувьд итгэл үнэмшил нэгт маш их өндөр байна. Тэгэхээр ямарваа нэг ажил төрөл дээр од нар сарны байршил маань өөрөө хоньны ордных нэг маш их итгэл үнэмшилтэй болгож, хувь тавиланд итгэж, өөрийнхөө ажил төрлийг даатгаж, альва асуудлыг урам зоригтойгоор шийдэхэд нь маш сайнар нөлөөлөх боломжтой үе 12 сар ирдэг байна. Тэгэхээр 12 сард хоньнууд маань зоригтой шийдлүүдийг хийх чадамжтай, амьдралд илүү олон одоо азаа туршиг гэсэн юм сэтгэлдлүүдийг өөртөө уултатчихээн. Тэгэхээр азаа турши, альва зүйлд итгэл үнэмшилтэй ханди, ажил мэргэжилтэй томоохон сорилтуудыг, сонголтуудыг хий гэж их бодох боломжтой сар өөрөө энэ 12 сард бол хоньнуудад эхэлж байна. Тэгэхээр хоньны ордынхны маань хувьд альва сэтгэл зүйд нь одоо мөрөөдөлд нь тодорхой хэмжээний маш олон мөрөөдлүүдийг энэ сард бол тээх боломжтой. Хоньнууд маань хүсэл мөрөөдөлтөө одоо автаж мөрөөдлийнхөө одоо араас өөрийгөө чиглүүлэх өндөр боломжтой болчихсон явж байна. Тэгээ хоньнууд энэ сард өөртөө байгаа ямар нэгэн асуудлууд, өөрийн чинь амжилтаас хоош татж байгаа асуудлууд байгаа бол эдэрийг бас анхаарах хэрэгцээтэй. Хит их мөрөөдөж асуудалд хандаад байна уу? За үнэхээр энэ мөрөөдөл маань бодит болох юм бол ямар ямар зүйлүүдийг та хийж ийж энэ мөрөөдөлтөө хүрэх вэ гэдэг ийм тодорхойлолтууд танд бол гарч ирнэ. Тэгэхээр хоньнуудын маань хувьд мөрөөдлийнхээ араас итвэхтэй бол зорилгоо тавьж хөдөлж гин. А гэхдээ зарим нэг мөрөөдөл чинь яг бодит болоход ямар сад бэрхшээл байгаа вэ гэдгийг бас харж чадахгүй хит их урам зориг, хит их эерэг байдлаар хараад байгааг бол анхааралтай авах хэрэгтэй. Нөгөө талаас хоньнуудын маань хувьд одоо 12 сар тэр чигтээ зоригтой шийдлүүд, шийдэмгийн байдлууд санхүү дээрээ бас их олон эерэг өөрчлөлтүүдийг бол тавьж эхэлнэ. А гэхдээ тооцоолол маш муутай байгааг анхаарах хэрэгтэй. Таны одоо ямар нэгэн хийх гэж байгаа ажил чинь, бизнес чинь хэр хэмжээний санхүү тооцоолол одоо хэрэгтэй байгааг маш их анхааралтайгаар шийдэхгүй бол хэтэрхий их өөдрөг үзлэр хандсанаар азаа турших боломжтойг анхаараарай. За нөгөө талаас болохоор таны хувьд сарын одоо голоор дунд тавьцсана. За 12 сарын эхний 10 хоногоос хойш дунд үе гэдэг маань 12 сарын 10-аас 15-ны хооронд бодол санаа илүү зэгсэрч эхэлж байна. Тэгэхээр энэ үед та илүү шийдвэр гаргаж бодлоготой алхмуудыг хийвэл илүү амжилттай болно. За дээрэс нь таны хувьд энэ одоо удаа таны зүгээс юу шаардагдах вэ гэхлээр өөрчлөлт хувьд за итгэл үнэмшил чинь нэгт байгаа учраас урам зоригтойгоор өөрчлөлт хөдөлгөөндөг хийн. А гэхдээ бодлоготой алхмуудыг илүү их асуудалд нэхур нямба хандах боломжийг 12 сарын 10-аас хойш өгнө гэдэгт бол та анхаарлаа хандуулаарай. Нөгөө талаас болохоор таны хувьд нэг талаас маш сайхан одоо зүуд нойроор өөртөө болох ч байгаа зүйлүүдийг мэдэх боломжтой юм. Гайхалтай сар байна. Таны далд ухамсар, нөгөө ертөнцтэй харьцаг харилцаан дээр маш одоо
эрг энергийг авчирдаг далаван бархасууд аялж байна. Тэгэхээр энэ хоёр гариг маань таны зүүд нойрыг идэвхтэй болгож, жин сонгич нэмэгдүүлэх боловч үүний хажуугаар хэтрүүлэн арихтар сэргэлэх, хэтрүүлэн ууж идэх, эсвэл хит их залах уу боловч их өөдрөг одоо үзэл баримтлал баригдсанаар тооцоолол багтай, үйл явдал ихтэй боловч өөрт чинь үлдэх үлдэц их багтай үйл явдлуудыг 12 сард татж байгаа гэдэгт анхаарлаа хандуулаарай. За нөгөө талаас болохоор таны хувьд хийж байгаа ажил төрөл бизнес одоо бизнес чинь тодорхой хэмжээгээр олон жижиг харилцаануудыг шаардж байна. Тэгэхээр 12 сард та янз бүрийн бизнесийн ажлууд дээр ойрхон одоо хүмүүстэй байн байн уулзах, ойрхон аяллууд байн байн хийгдэх, нөгөө талаас болохоор одоо байнгын интернет, сошиал медиа юм уу эсвэл утсаар ажиллаа амжуулах, итвэхтэйгээр сошиал байх зэрэг юм үйл явдлуудыг л итвэхтэй болгож байна. Нөгөө талаас саний хувьд бас одоо өөрийн чинь зүгээс ямарваа нэг зүйлийг маш хурдан сурж байна. Тэгэхээр шин зүйлүүдийг та энэ сард сурж мэдэн өөрийнхөө ажил төрөлтөө чиглүүлж чадвал амжилттай одоо эерэг өөрчлөлтүүд гарахаас гадна гадагшаа чиглэсэн аяллууд онгорхоо та аяллаар явбал маш сайн байна. Ингэж аялж явахдаа бизнес санаагаа маш их өргөжүүлсэн зүйлсийг сурах шаардлагатай болж байна. Дээрэс нь хилийн чанд гадаад улс орон танд маш их нээлттэй байгаа учраас энэ үеэр гинтийн аялалд гарах өндөр боломжийг бас 12 сар танд өгч байна. Тийм учраас хоньнуудын маань хувьд нар, сар, мандалттай бүх хүмүүсийн маань хувьд маш их өөдрөг зарчим үзэл бодол төр өөрийгөө чиглүүлэн ямарваа нэг аялал ажил мэрэгжэлтэй холбоотой аялал гарч ирвэл явбал маш сайн. Дээрэс нь сургууль соёл юм уу дахин одоо гадагшаа чиглэсэн зүйлүүдийг сурч мэдээ гэж хичээвэл сургууль соёлд орох ямар нэгэн итгэл үнэмшлээрээ дамжуул өөрийгөө дахин бүтээх боломжийг 12 сар өгч ин. За нөгөө талаас өөрийн чинь уртаа тавьж байгаа зорилго тэмүүлэлүүд ирээдүйд маш сайн үр дүнтэй юм өөрчлөлтүүдийг авчирч байгаа учраас энэ 12 сард хийж байгаа алхам өөрчлөлтүүд таны амьдралд маш их өөрчлөлтүүдийг шинээр бий болгоно гэж харагдаж байна. Тэгэхээр ялангуяа энэ одоо таны амьдралд чинь шинжилт өөрчлөлтүүд эргээр тогтож байгаа өдөр 12 сарын 7 байна. Тэгэхээр 12 сарын 7-нд таны хувьд ямарваа нэг зүйлүүд үр дүнгээ өгч эхэлнэ. Үүнийгээ дагаад бас таны урт хугацааны зорилго тэмүүлэл чинь таны одоо дараагийн бизнес санаа, ажил төрлийг чинь ойрын боломжит алхам өөрчлөлтүүд их ил тод болж эхэлнэ. Тэгэхээр таны хувьд таны зүгээс энэ 12 сарын 7 бол бас их чухал өдрүүдийн нэг. За нөгөө талаас бас одоо өөрөө чинь зүүн савын маш их идэвхтэй байгаа учраас таны дотоод хүн тань юу хэлээд байгаа вэ гэдгийг маш сайн сонсч чадах юм бол бизнес аялал маш амжилттай, хилийн чанд руу ажил төрөл маш сайн бүтэмжтэй. За нөгөө талаас үүнийгээ дагаад санхүүжилт чинь бас гаднаас маш их идэвхтэй орж ирэх боломжийг 12 сар танд өгч байна. За эрүүл мэндийн асуудал хайрцангуй багтай, гэмтэл бэртлээс болгоомжтой байх хэрэгтэй. Да нөгөө талаас ямарваа нэг зүйлийг хэтрүүлэн хэрэглэх буюу арих тамих одоо өөрийн чинь эрүүл мэндэд халгаатай хэтрүүлэн хэрэглэдэг зүйлүүдээс холхон байвал энэ сар таны хувьд маш амжилттай одоо өнгөрөх боломжтой байна. За энэ дараагийн орд бол үхрийн орд байна. За 12 сар үхрийн ордныханд юу юугаараа их давуу талтай байна вэ гэхэлэр нэгт таны хувьд үхрүүдийн маань хувьд оюун санааны хувьд маш олон өөрчлөлтөө өөртөө татчихна. Тэгэхээр амьдралд чинь урд нь олж хараагүй олон өөрчлөлтүүд, амьдралд чинь өөрийгөө олж хүртэл танихад хэрэгцээ шаардлагатай мэдээ мэдээллүүд энэ 12 сард тань нэгдэж эхэлнэ. Тэгэхээр таны хувьд энэ 12 сард өөртөөгөө ажиллаж, өөрийгөө ойлгож таних асуудлаа илүү ухаарах боломжийг өгнө. Тэр нь иргэний харилцаа, ажил төрлийн асуудал, ерөнхий байдлаар таны дотоод бүхий л боломжуудыг чинь нэн харуулах боломжтой сар байна гэж харж байна. Тэгэхээр өхрүүдийн маань хувьд 12 сард ихэвчлэн маш олон төлөвлөгөө гаргах хэрэгтэй. За энэ төлөвлөгөө бол бас бусад ил тод биш боловч танд өөрт чинь хамааралтай төлөвлөгөө. Энэ маань ажил төрлөө яаж чааш нь явуулах уу? Ир имийн харилцаагаа цааш нь яаж авч явах уу? Үнэхээр ир имийн харилцаа цаашгаа юун дээр тогтож яаж одоо өрнөх ёстой вэ? За ганц биеийн шинэ хүмүүстэй танилцсан бол энэ 12 сард тухайн хүнээс одоо ирэх мэдээ мэдээлүүд их нээлттэй. Тэгэхээр тухайн хүнийг таних боломж чих боломж одоо боломжоор нэгдэн. Нөгөө талаас болохоор таны хувьд
өөрийнхөө юу хүсэж байгаа вэ гэдгийг маш сайн ухаж ойлгосон юм гайхалтай сар 12 сар болно. Тэгэхээр маш амжилттай өөрчлөлтүүдийг өөр дөрөө бий болгох, дээрэс нь өөрт чинь тулгамдаад байгаа асуудлыг маш сайн харж гэрхэ судалж мэдэх, энэ үеэр ямар нэгэн шинэ өөрчлөлтүүдийг амьдралдаа бий болгоё гэд ухад судалвал маш олон мэдээллийг та интернет одоо мэдээллийн бүхий л салбаруудаас ном цохиолоос хүртэл олж авах өндөр боломжтой. Тэгэхээр таны амьдралд болж байгаа ямар нэгэн өөрчлөлтүүд эргээд зур утга учиргүй зүйлүүд биш юм аа. Дээрээс нь таныг ингээд явж хахад чинь тааралдж байгаа хүмүүс, мэдээллүүд, сонссон одоо зүйлсүүд маань эргээд өөрийг чинь олж танихад маш их туслах боломжтой гайхалтай сар гэж ойлгох хэрэгтэй. Нөгөө талаас болохоор энэ сард таны хувьд өхрүүдийн маань хувьд ажил төрөл дээр ямар нэгэн санхүүгийн том өөрчлөлтүүдийг хийх боломж байна. Тэгэхээр энэ үеэр та зээл авах, банктай холбогдох шаардлагатай бол боломж маш их өндөртэй. За нөгөө талаас банкны үршрээ дарах хүртэл боломж маш их өндөртэй. Өөрчлөлт хувьд 12 сар санхүүгийн маш сайн сар байна гэж харж байна. Тийм учраас таны хувьд төлөвлөгөөг нь нарийн гаргахгүй бол хит их боломж байна гэж үзээд одоо хитрүүлэн мөнгө төгрөхтэй холбоотой асуудлуудыг бодтой харахгүй байх бас өндөр боломж байна гэдгийг бол зөвлөмөр байна. Учир нь таны хувьд санхүүгийн маш олон боломжууд энэ тэндээс гарч ирнэ. А үүнийгээ та мэдрэнгүүтээ одоо юу гэдгийг төлөвлөгөө гаргаж эхэлнэ. Тэгэхээр энэ төлөвлөгөө маань магадгүй таны хувьд одоо хүлээж байгаа мөнгөн дүнгээс чинь илүү их тооцоолол өндөртэй одоо бизнес байх юм уу? Эсвэл таны хувьд ирж байгаа тэр санхүүгийн одоо тань руу ирж байгаа боломж тэр мөнгө санхүүтэй холбоотой асуудал маань яг цагаа болохоор бодсон шиг чинь тийм их биш байх вэ гэдэг дээр анхаарлаасаа хандвал ямарваа нэг бизнес эхлүүлэх гэж байгаа бол ашиг орлого маань яг үнэхээр тэнцэх, зарлаг урлаг маань яг тэнцэхүү гэдгийг бас их сайн судлахгүй бол энэ сар та хэтрүүлэн одоо өөрийгөө болон бизнесээ буруу тооцоолож хэмжээний одоо мөнгө төгрөг харж агаад алдах магадлал их өндөртэйг анхаарах хэрэгтэй. За нөгөө талаас тань руу бол санхүүгийн одоо эргэлт бол эргэж байгаа боловч яг зөв тооцоолохгүй бол энэ маний хүссэн шиг чинь тийм их биш байх вэ гэдэг дээр бас анхаарлаа хандуул. За нөгөө талаас болохоор өхрүүдийн маань хувьд за хайр сэтгэлтэй холбоотой зарим нэгэн асуудлаа өөрөө чинь толгоон өвчин бас болох боломжтой 12 сар. Тийм учраас ямар нэгэн хайр сэтгэлтэй холбоотой асуудал бол би нэгэ хардах, цагдах, эсвэл хин нэгэнд итгэхгүй байх, дээрэс нэрийн харилцаанд ир чинь одоо саад бэрхшээл учрах, үл ойлголцол, хардл сэрдэлт бол маш их хэтвэгтэй сар байна. Тэгэхээр үүн дээрээ та анхаарлаа маш сайн хандуул. Хин нэг нэгэндээ итгэх итгэл би үнийг ойлгох цаг хугацааг би үүндээ олгоорой. За ганц биед маань энэ үеэр одоо тодорхой хэмжээгээр илүү их одоо ер юм харилцаанаас илүүтэйгээр өөрийнхөө одоо оюун санаа, сэтгэл зүйн амар амгалан байдлыг илүү их ойлгож сонсох хичээх хэрэгтэй байна гэж харагдчихсан. За учир нь таны хувьд ямар нэг байдлаар өөрийгөө илэрхийлж байгаа талуудаа та эргээд өнгийн харах шаардлагатай. Дээрээс нь өөрийн чинь хувьд өөрийгөө ямархуу байдлаар илэрхийлж бусдад харагдчихээн. Ганц биеуд маань энэ үеэр одоо ямар хүнийг өөртөө татмаар байгаа. Тэр хүмүүсээ өөртөө татхад бол өөртөө яаж ажиллаж ийж би одоо яг өөрөө хүссэн хүнийг амьдралдаа татах хэрэгцээтэй гэдгийг бас их анхаарч ойлгосон, судалсан, уншсан ийм гайхалтай сар бас танд ирж байна. Тэгэхээр 12 сар өхрүүдийн маань хувьд өөрчлөлтийн сар. Гэхдээ энэ өөрчлөлт таны дотоод сэтгэл зүйд ч маш их идэвхтэй харагдана. Хүмүүс таны гаднаас ч хараад юу болоод байгааг анзаарахгүй боловч та бусдын нууцыг хүртэл мэдэж авахгүй зү тийм өндөр инстинкттэй, өндөр мэдрэмжтэй өнгөрөх юм боломжит сар байна. Энэ сарда та өөрийгөө нээж, өөрийгөө ойлгож, өөртөө ажиллаж чадвал ирэх одоо нэг сараас ахуулан таны хувьд 2023 он маш том эерэг өөрчлөлтүүдийг авчрах боломжтой гайхалтай одоо жил рүү та орох гэж байна. Тэгэхээр энэ 12 сар маань таны хувьд тодорхой хэмжээгээр санхүү дээр, мөнгөн дээр чинь, тооцоолол дээр чинь бас их олон өөрчлөлтүүдийг танд харуулна. Тэгэхээр таны санхүүгийн байдал энэ янзаараа цаашаа явах уу? Эсвэл та тодорхой өөрчлөлт авах юм уу? Дахин хийх үү? Ялангуяа мөнгө төрөх зарлаг санхүүтэй холбоотой асуудал дээр та ямархуу байдлаар мөнгө үрэх хадгалах ийм шаардлагатай вэ гэдгийг хүртэл маш их зөв тооцоолж чадна. 12 сарын 17 одоо 7 болон 17 оноодод танд санхүү дээр чинь олон эерэг ойлголтууд танд ирж байна. За нөгөө талаас одоо энэ 12 сар маань тэр чигтээ өөрийн чинь хувьд харилцаа олбоо, ирэмийн харилцаа илүү утга учиртай тав тухтай эерэг болох үе нь таны хувьд 12 сарын 15-аас эхлэх нэ. Тэгэхээр энэ хүртэл таны хувьд санхүү мөнгө, хайр сэтгэлийн харилцаа олбоо, үрлэг зарлага маш сайн танд авч чадах юм бол 12 сарын 15-аас 20 хүртэл таны хувьд ирэмийн харилцаа, дотн харилцаа эргээд зөв
одоо горилт зам жим рүү орох боломжтойг бол харуулж байна. Тэний дараагийн орд бол ихрийн орд байна. За ихрийн ордныхны манд хувьд 12 сар тэр чигтээ таны хувьд харилцаа олбоо маш их төвхтэй. Та ихвчлэн гадуур найз нөхдтэйгээ цагийг өнгөрөөсөн хүмүүстэй харилцаа маш их төвхтэй. Ямарваа нэг ажил төлөвлөвөл байнгын хүмүүстэй уулзаж очирч гадуур явсан иймэрхүү үйл явдал ихтэй сар байх болно. За ихрийн ордныхны манд хувьд харилцаа олбоо маш их төвхтэй. Ганц биеуд маань энэ сард хэн нэгэн үнтэй уучрах өндөр боломжтой. Иримийн харилцаанд байгаа хосууд маань харилцаа олбоо маш таатай. За гэр бүлийн чинь хүний амьдралд эрэг өөрчлөлтүүд бас орох өндөр боломжтой. Тухайн хүний ажил төрөл бүтэмжтэй. За дээрээс нь таны хувьд бас харилцаан дээр маш их итэвхтэй өөрчлөлтүүдийг татна. Цаг хугацааг хамтдаа өнгөрүүлэх, хамтдаа цагийг өнгөрүүлж ажил төрлөө хамтдаа хийх. За нөгөө талаас ямар нэгэн зүйлийг ирээдүрээ харж төлөвлөх. Дээрээс нь тодорхой хэмжээний өөр чинь хувьд маш их итэвх маш их энергийн хувьд итэвхтэй байгаа энэ ангараг гарын нөлөөлөлд та өөрийнхөө хүсэж байгаа хүсэл зорилгыг илүү тодорхойлж итэвх зүтгэлтэйгээр одоогор таны хувьд 12 сар харилцаа маш их балансчиж ойлголцохгүй байсан, өөрийг чинь ойлгохгүй байсан, өөрийг чинь маш их юм ирч үчиг ойлгож чадахгүй байсан харилцааны асуудлууд яг балансаа олж хүмүүс сантай илүүх ойлголцож хүсэл зорилгыг чинь сонсож таны урам зоригийг бас нээж хөндөр боломжтой сар байгаа учраас ихрүүдийн маань хувьд энэ 12 сар тэр чигээрээ харилцаа олбоо их одоо баланстайгаас гадна байнгын хүмүүстэй ажил хийсэн, эсвэл төлөвлөсөн ажлуудыг тодорхой хэмжээгээр бусдтай хамтарч хийж, партнершип үүсгэх, дээрээс нь ажил төрөл дээрээ хамтрагчуудыг олох, шинэ хамтрагчуудтай болох, эсвэл хуучин хамтрагчуудтайгаа дахин одоо нийлж ажил төрлөө өрнүүлэх өндөр боломжтой. Нөгөө талаас бас одоо таны хувьд, ихрүүдийн маань хувьд хүсэл зориг тэмүүлэл. За дээрэс нь хүсэл зориг тэмүүлэлтэй холбоотойгоор таны зориг тэмүүлэл чинь нөгөө талаасаа бас дахин сурч мэдэх сонирхлыг танд өгдөж өгнө. Тэгэхээр сургууль соёлд оръё гэж бодож байгаа, сургууль соёлд энэ сард орвол сайн байна. За нөгөө талаас болохоор таны хувьд өөрийгөө үнэхээр сайн чиглүүлж чадах юм бол сургууль соёлоо бас сайн төгсөх боломжтой. За энэ үеэр оюутан давхар одоо ажлынхаа аж уурс сурдаг хүмүүсийн маань хувьд багш, сургууль хүмүүжлэгчтэйгээ харилцаа маш их сайн. Шинэ одоо хүн амьдралд чинь орж ирж таныг чиглүүлэх, тэр нь одоо амьдралыг чинь коуч, чиглүүлэгч мэт одоо хүмүүс амьдралд чинь орж таныг зөв замаар жимрүүч нь чиглүүлэх өндөр боломжтой. Ингэснээрээ та итгэл үнэмшлээ алдалгүй өөрийнхөө амьдрал руу маш их итэвх зүтгэлтэй эрчимтэйгээр одоо хандах өндөр боломж байна. Нөгөө талаасаа таны хувьд иремийн харилцаа балансаа алдах юм уу, үл ойлголцол үүсэх боломжтой үе 12 сарын 15-аас хойш байна. Тэгэхээр таны хувьд хардлт сэрдэлт, бие биенийгээ буруу ойлгох, дээрэс нь бас одоо харилцаа холбоон дээр нэгэндээ итгэж өгөхгүй байх гэсэн иймэрхүү асуудлууд бол 15-аас 20-ийн хооронд бол үүсэх боломжтойг анхаарна уу. За нөгөө талаас таны хувьд 12 сар тэр чигтээ ерөхий байдлаараа бол одоо итгэлцэл, харилцаа холбоо, бие биендээ өгж авах энерги маш их идэвхтэй байх боловч 12 сарын 15-аас ахвалаа та харилцаан дээрээ итгэл үнэмшил чинь алдрах, эсвэл одоо ямарваа нэг зүйл та хоёрын харилцааны голоор орж ирсэн мэт бодол санаагаа ярилцахгүй байх, нуух гэсэн иймэрхүү асуудлууд бас 12 сард үүсэх өндөр боломжтойг анхаарна уу. За нөгөө талаас саний хувьд будгаарыг удахгүй одоо материал ордор шилжилт хөдөлгөөн хийнэ. Тэгэхээр энэ үед таны сэтгэл зүйд ямарваа нэг зүйлийг ухаж харах өнцөг их үүснэ. Тэгэхээр ухаж харах гэдэг маань судлаж, шинжлэх, та өөрөө бас ямар нэгэн байдлаар асуудлыг харж байгаа өнцөг чинь бас их өөрчлөлтөнд орж байна. Тэгэхээр таны зүгээс болгоомжлох ёстой зүйл юм уу, гэмтэл бэртэл авчих боломжтой одоо үе бол 12 сарын одоо 17-8-аас хойш байгаа учраас таны зүгээс болгоомжтой байж гэмтэл бэртэл авах гинтийн огцом одоо өөрчлөлтүүдийг амьдралдаа татахгүй байж асуудалд их нухацтай хандаж улс өөртөө хандаачаа гэж зөвлөж байна. За ажил мэргэжил карьер дээр чинь бол маш эерэг өөрчлөлтүүд энэ 12 сарын 7-нд бол гарч ирнэ. Тэгэхээр 12 сарын эхний 10 хоног, 2-р 10 хоногуудад ажил мэргэжил карьер бол маш их амжилттай эерэг өөрчлөлтүүдийг бол татна. Гэхдээ худлаа амлсан өөрт чинь ямар нэгэн боломж бололцоо байгаа гэж итгүүлэн таныг ажил мэргэжлэр чинь дамжуулан ашиглах гэсэн хүмүүсээс хол байхыг та хичээгээрэй.
За энэ дараагийн орд бол мэлхийн орд байна. За мэлхийн ордныхны маань хувьд 12 сар, 2022 оны 12 сар. За энэ 12 сар таны хувьд маш их завгүй саруудын нэг. Та энэ сард бусдад туслах, бусдын төлөө ямарваа нэг зүйлийг хийж бүтээх өндөр одоо боломжтой болж эхэлж байна. Тэгэхээр хэрвээ та хэн нэгэн хүнд туслая, ямар нэгэн одоо хүнд хэцүүн амьдралтай хүмүүст, эсвэл эргэн тойрныхоо одоо эргэн тойронд ч юм байгаа асуудалтай хүмүүсийг хараад тэдэрт туслая гэж бодвол энэ сар бол маш таатай сар аа. Бусдад туслаж, бусдыг одоо хайрлж өнөрх гайхалтай сар бол энэ 12 сар байна. Нөгөө талаас бол одоо мэлхийнүүд маань энэ сард маш завгүй, маш их ажилтай, маш их олон асуудлуудыг та цэгцлэх юм гайхалтай сар. Энэ нь гэр бүлийн амьдралын асуудал, ажил төрөл дээр чинь хийж дуусгаагүй байсан ажил төрлийн асуудлууд, дээрэс нь бас одоо өөрийнхөө эрүүл мэндийг давхар бас яаж чиглүүлэх үү, юу идэж уух уу, ямар хуу дасгал хөдөлгөөнийг хийх үү гэх мэтчлэн олон зүйлийг нэг дортой хийн. Маш их ядарх боловч та маш олон ажлыг амжуулах боломжтой юм гайхалтай сар 12 сар байна. Тэгэхээр мэлхүүнүүдийн мань хувьд өөрчлөн амьдралд саад бэрхшээл болж байгаа хүмүүсийг та энэ сард олж мэднэ. Тэгэхээр энэ мань найз нөхөд байж болно, хамт ажиллагсад байж болно. Эсвэл өөрчлөн хувьд одоо тодорхой хэмжээгээр та өөрчлөн одоо зориг тэмүүлтер садаа болж байгаа асуудлуудыг олж мэдснээр үүнтэйгээ маш сайн тэмцэж туулах, тулалдах одоо боломж их өндөртэй байна гэж харагдаж байна. Тэгэхээр таны хувьд 12 сард маш их цагаар удаан хугацаа сууж ажиллах, үнээсээ болоод эрүүл мэнд чинь асуудалд орох өндөр боломжтойг анхаарах хэрэгтэй. Дээрэс нь өөрчлөн хувьд зөв одоо цаг хугацаа дэглэмтэй байж ажлаа амжуулах амжилттай хурдан одоо болно. За нөгөө талаас саний хувьд энэ сард хоол боловсруулах эрхтэй их ямрах, сэтгэл санаа их ажилласнаар одоо стресстэй, гадгах, нервтэй юм өндөр боломжтойг анхаарах хэрэгтэй. За харилцаа холбооч нь их сайхан болоод ойлголцол хүрээд ирэх буюу гэр бүлтэй ирмийн харилцаан дээр одоо дотн харилцаанд явж байгаа хүмүүсийн маань хувьд 12 сарын 15-аас хойш маш их идэвхтэй болж байна. За өөрчлөж хувьд харилцаа холбоо маш их идэвхтэй, харилцаа холбоон дээр асуудалтай байгаа бол ярилцж ойлголцох бүрэн боломжтой юм гайхалтай сар. За нөгөө талаас хүмүүс таныг хүлээж авах, хүлэн зөвшөөрөх, хүмүүсийн нүдэн дээр та яаж харагдаж байна гэдгийг бас ойлгож мэдж бас их зөв эрэг харилцаануудтай үүсэх татах боломжтой үе 12 сарын дундуур бас эхэлж байна. За эхний одоо 10 хоногт бол мэдээж та маш завгүй, асуудалтай, зарим үед өөрийгөө хит их голсон, хит их өөрийгөө шүүсэн иймэрхүү одоо сөрөг яриаг өөртөө өрнөхгүй байхыг хичээ. За нөгөө талаас болохоор таны хувьд мэлхийнүүд маань өөрчлөн итгэл үнэмшил таныг энэ олон амьдралын асуудлуудаас татан гаргана гэж харагдаж байна. Тэгэхээр мэдээж таныг тодорхой хэмжээгээр харж байгаа, өөрчлөн одоо тодорхой хэмжээгээр цаг хугацаа орон зайн хувьд өөрийгөө бий болгож бүтээхэд туслах тодорхой хэмжээний одоо сахиус одоо өөрчлөн энжлүүд байдаг бол энэ үеэр таныг маш сайн харж байгаа гэдэгт бол итгэх хэрэгтэй. Нөгөө талаас саний хувьд бас өөрөө та ямар нэгэн байдлаар альфа зүйлд итгэж байгаа ихтгэл өнөмсөл чинь таныг энэ олон амьдралын чинь хүнд хэцүү асуудлуудаас бол зайлшгүй холдуулж хамгаалж дэрэс таныг зөв зам руу орох чинь нөлөөлж байна. Тэгэхээр таны зүгээр санаа зовох зүйлгүйгээр хэтрүүлэн одоо сөрөг яриаг өөртөөгээ ярьсанс илүүтэйгээр илүү ихтгэл өнөмсөл, зориг, хувь тавилан гэдэг зүйлүүдэд бас ихтгэл өнөмслөгээр хандах хэрэгтэй. За нөгөө талаас саний хувьд болохоор бас их зүуд, нойр, тавгүй, нойргүй, нойр хөвлжих, стресстэй ийм боломжууд 12 сарын 15-д орол маш их идэвхтэй харагдаж байна. Тэгэхээр энэ үедээ та болж өгвөл одоо энэ зүү зүүн савин энэ нойр хөдөлгөөг юутай таныг холбож өгч байна. Тэгэхээр зөв хооллолт, зөв цагийн хил одоо сонголт, ажиллаа хідэн цагт хийгээд хідэн цагтаа амарч байна. Гэр бүлтэй хэрхэн цаг хугацаа зориулж зөвхөн ажил гэд яваад байна уу? Зөвхөн ажил гэд яваад байна уу? Эсвэл гэр бүл өрөчн бодол сэтгэхүй эрүүл мэнд хэрэг чухал байна гэдэгтээ хүртэл зөв тооцоолж баланстай байхгүй бол та нойр хөдөлд орох маш их адгаж стресстэх ийм боломжуудыг бас гаргаж ирж байгаа учраас зүуд нойроо сайн хянах хэрэгтэй, уурлж стресстэхгүй байхыг хичээ. За унтахынхаа өмнө заавал одоо юу гэдэг стресс, уур бухимдлаа тайлж
өөрийгөө тодорхой хэмжээгээр энергийн хувьд цэвэрлэх, тайван амрах бүхэл боломжоо өөртөө хангаж өгөн амралт ажиллаа зохицуулж чадвал 12 сар таны хувьд маш эерэг өөрчлөлтүүдийг танд эрүүл мэнд төр чинь сэтгэл зүй төр чинь авчрах боломжтой байна. За энэ дараагийн орд бол арслангийн орд байна. За арслангуудын маань хувьд энэ 12 сар зоригтой шийдэл гаргах сарууд энийг. Тэгэхээр таны хувьд энэ 12 сард маш их зоригтой шийдлүүдийг та гаргаж өгнө. Энэ зоригтой шийдлүүд маань эргээд таны ажил мэргэжил дээр чинь маш их чухал нөлөөллүүдийг авчирна. За энэ сард ганц биеуд маань романтик харилцаанд дэр хин нэг өөнтө очих өндөр боломжтой. Үр хүүхдүүдтэй арслангууд маань гэр бүлийн харилцаа, үр хүүхдтэйгээ харилцах харилцаа маш их идэвхтэй байна. За нөгөө талаас болохоор арслангуудын маань хувьд 12 сар ялангуяа арслангийн ордны мандалттай хүмүүсийн маань хувьд зоригтой одоо шинжилт өөрчлөлтүүдийг өөрийнхөө хобби, хувцлалт, бие авч явах байдал дээр хийж өгөн. Тэгэхээр таагийн сард загварлаг хувцлалтыг олох боломжтой. За ялангуяа 12 сарын эхний 10 хоногт таны хувьд маш итэвхтэй өөрийгөө нээх, дахин өөрийгөө олох, зоригтой алхам хийх ийм боломжуудаар хангагдчихэнтэй. Тэгэхээр таны хувьд гадаад үзмжийг анхаарах, өөрийнхөө чөлөөтэйгээр илэрхийлэх байдлуудыг олж мэдэх, дуртай спорт, хөгжим, дуу гэх мэтчлэн зүйлүүдийг бол энэ сард бол маш итэвхтэй олж нээж, хайж олно. Дээрэс нь бас одоо таны хувьд үр хүүхдтэй хүмүүс маань үр хүүхдүүдтэй цагийг маш их хөгжилтэй өнгөрөх боломжтой байна. Үр хүүхдүүдтэй үр хүүхдэд дэмжих, үр хүүхдэд туслах, тэднэртэй цагийг өнгөрөөх, аяллаар явах гэх мэтчлэн олон өөрчлөлтүүд танд бол гарагдаж байна. За нөгөө талаас харилцаа холбоон дээрээ түрүүн дурдсанаар юм хөгжилтэй энерги татж байгаа учраас иримийн харилцаа маш их эцвэхтэй, цагийг хөгжилтэй зугаатай өнгөрүүлэх боломжтой. Нөгөө талаас саний хувьд бас одоо урд нь хараагүй байсан олон асуудлуудыг та хүүхэд нас үр хүүхдтэйгээ холбон харах их өндөр боломжтой. Нөгөө талаас саний хувьд бусдаас ирэх дэмжлэг тусалсан маш их эдвэхтэй 12 сард. Тийм учраас ямар нэгэн бизнес гэрээ хэлцээр хамтарлаас та мөнгө одоо юм уу ирч хүч юм уу санал бизнес санал хүлээж авах өндөр боломжтойг бол харуулж байна. Дээрэс нь бас одоо ямар нэгэн инвестмент таны бизнес тэн нэг хүн хийхийг хүлээж байгаа бол энэ 12 сард маш амжилттай танд боломжуудыг бол олгож байна. Тэгэхээр таны хувьд өөрийгөө маш тод томроо илэрхийлж өөрийнхөө зориг тэмүүлэлээ бусдад одоо гаргаж ирж харуулснаар таны хувьд эргээд энэ сард бусдаас ирэх дэмжлэг тусалцаа маш өндөр. За санхүү мөнгнөөс гадна сэтгэл зүй оюун санааны хүртэл талдаа бол маш их итгэв зүтгэл маш их өөрчлөлтүүдийг бол татсан юм гайхалтай үе. Тэгэхээр таны хувьд өөрөөсөө шалтгааллах гол зүйл маань гэвэл итгэлтэй бай, өөрийгөө чөлөөтэй илэрхийл, ингэсэн цагт таныг дэмжих, туслах, ойлгох хүмүүс маш их тойрон хүрээлэх боломжтойг бол харуулж байна. За нөгөө талаас болохоор таны хувьд санхүүгийн холбоотой анхаарлаа хандуулах мөчлөг бол 12 сарын 15 байна. Тэгэхээр энэ үед та болж байгаа санхүү мөнгөн дээр анхаарах хэрэгтэй, хэтрүүлэн үрэхгүй байвал сайн, тооцоотой үрэх, дээрээс нь ажилдаа нэхур хандаж чадах юм бол 12 сар таны хувьд тэр чигээрээ манлайлал, зоригтой алхам, ажил төрөл дээрээ маш цэгцтэй асуудлыг олж харсан, тооцоотой санхүүгийн асуудлуудаа чиглүүлсэн ийм гайхалтай үе байна. Дээрээс нь таны хувьд найз нөхөд хүрээлэн дунд хин хинбэ гэдгийг харуулсан ийм гайхалтай үе одоо таны хувьд 12 сарын 7-нд болж өнгөрнө. Тэгэхээр 12 сарын 7-нд болж байгаа энэ гариг эрхсийн байршил болон сар битүүрэл маань эргээд таны хувьд найз төхөд гэж хэмб энэ хүмүүстэй яаж цаашаа дүрслүүлэн харилцах уу, хин надтай үлдэж хин цаашаа явах вэ гэдгийг та сонгох юм гайхалтай боломжийг сар битүүрэл ихрийн ордонд болсноор өхнө. Таны дараагийн орд бол охины орд байна. За охины ордныхны мань хувьд 12 сар тэр чигтээ гэр бүлийн амьдрал харилцаа холбоон дээр тогтно. Тэгэхээр 12 сард охинууд маань одоо ажил төрөл гэр бүлийн амьдрал чинь хамгийн чухал байхаас гадна өөрчлөн хувьд кэрэр ажил мэргэжил дээрээ та
ямар нэгэн том боломж гарцуудыг нээнэ гэж харагдчихэв. За охнуудын маань хувьд 2022 оны 12 сар тэр чигтээ гэрийн дотоод уур амьсгал, баяр ёслол, за цагийг зугаатай өнгөрүүлэх хин нэгэн хүнтэй одоо уулзахын тулд газар нутаг, улс орон солих хүртлийн боломжтой. Тэгэхээр аялал бол таны хувьд их сайхан харагдчихэв. А баяр ёслол та юм уу шинэ оноо хаа нэгэн өөр газар гаргая гэж бодоод хөдлөх юм бол энэ 12 сар танд одоо амжилттай аяллаг бол илэрхийлж байна. А нөгөө талаас саний хувьд харилцаа холбоонд ер чинь маш чухал хин нэгэн хүн гарч ирнэ. Ганц биед маань энэ үеэр хин нэгэн хүнтэй уучрах, суух, гэр бүл болох хүнээ хүртэл олох боломжтой юм. Гайхалтай сар гэдгийг одоо тодорхойлон хэлэх анхааруулан хэлэх хэрэгтэй. За нөгөө талаас саний хувьд за гэр бүлийн амьдрал юм уу, амьдарч байгаа газар орон байраа засаж янзлах, тав тухайг нь олох бэлдэх өндөр боломжтой, эцэг эхтэйгээ харилцаа маш таатай сайхан байх боломжтой. За дээрэс нь одоо эрдэм мэдлэг, оюун санааны хувьд маш олон зүйлүүдийг та сурч мэдж байгаа учраас үнийгээ та энэ удаа карьерийн ахиц шатанд бол өөрийгөө ашиглах өндөр боломжтойгоор хангаж өгч байна. Тэгэхээр 12 сард таны хувьд удаан хугацаанд хийж исэн зүйлс чинь таныг амжилт руу чиглүүлэн, таны хувьд альпан тушаал твшин, нөгөө талаас саний хувьд ажил төрөл чинь хурдцтай одоо эрг үрдөнүүдийг танд үзүүлнэ. Маш удаан хугацааны одоо асуудал байсан бол энэ асуудлаас та гарах гарцыг олж харж байна. Өөрийн чинь ажил мэргэжил карьер таныг маш одоо итвэхтэйгээр чиглүүлэх учраас таны зүгээс одоо карьер гэдэг зүйл дээр хийсэн алхмууд маань үр дүнгээ 12 сартаа өгөж эхэлнэ. За дээрэс нь таны хувьд бас энэ сард хүмүүстэй харилцах харилцаа маш сайхан. Хүмүүс таныг маш сайнаар хүлээж авна. Ямарваа нэг баяр ёслол, уулзалт, хурал цуглаан дээр та хамгийн тод, хамгийн итвэхтэй, хамгийн эрг одоо шин чанарыг агуулсан хүн та байх боломжтой байна. За нөгөө талаас болохоор таны хувьд одоо хин нэгэн хуурамч хүмүүс амьдралд чинь гарч ирэн, ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгө, орон байртай холбоотой асуудалд чинь оролцож одоо хуурам эхлэх боломж ус итвэхтэй байгааг анхаарах хэрэгтэй. Тийм учраас энэ сард ямарваа нэг одоо гэрээ хэлцээр орон байраа зарах шаардлагагүй. Харин тодорхой амжигээр таны хувьд энэ үеүүдэд болж өгвөл өөрийнхөө орон гэр байр одоо өөрийн чинь үйл хөдлөх хөрөнгө их мэдчлэн зүйлүүдийг илүү их баттхан авч бичих цаас магадгүй одоо хууль дүрмийн дагуу шийдэх ёстой асуудлуудыг энэ сар шийдвэрлэх сан. Хин нэгэн хүнд ямар нэгэн үйл хөдлөх хөрөнгийг зарж борлуулвал хянамгаа байх хэрэгтэй байна гэж харагдчихэ. За тэгээд нэг дараагийн орд бол жинлүүр байна. За жинлүүрийн ордынхны маань хувьд энэ 12 сар тэр чигтээ өөрчн хувьд ойрын аялал итвэхтэй, ах дүүс амраг садангийн харилцаа маш их итвэхтэй, гэр бүлийн одоо дотоод асуудал маш их анхаарлын төвд ирсэн. Дээрэс нь таны хувьд бас ажил төрөл амьдрал асуудлууд бас их томроо харагдсан юм сар байх болно. За тэгэхээр таны хувьд энэ 12 сард ямарваа нэг хүсэж байсан хоббигоо хэрэгжүүлэх, дурлаад байгаа зүйлүүдээ хийж эхлүүлэл маш амжилттай болно. Удаан хугацаанд таны хувьд өөртөө итгэх итгэлгүй, удаан хугацаанд та өөрийгөө ойлгож мэдэхгүйх явж исэн бол энэ 12 сард та өөрийнхөө зорилгыг нэг тавьж, өөрийнхөө хоббиг нэг тавьж одоо юу гэдэг өөрийгөө чиглүүлэх, өөрийгөө нээх, бүтээх боломжтой ийм хоббигоо та хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй байна. За нөгөө талаас саний хувьд энэ 12 сард ахトゥ амраг сатантайгаа маш их одоо ажлуудыг хийж бүтээх, амжуулах. За нөгөө талаас болохоор бас өөрийн хувьд хамт олонтойгоо маш олон зүйлүүдийг төлөвлөж, бэлдэж, ярилцах ийм боломжтой ба энэ сар тэр чигээрээ хамт олонны сар, дээрэс нь өөрчн зорилго тэмүүлэл бүтээмжих шаардлагатсан сар байх болох нэ. За дээрэс нь гэр бүлийн дотоод уур амьсгалд өөрчлөлтүүд авчрах үе гэвэл 12 сарын 15-аас эхэлж байна. Нөгөө талаасаа таны хувьд бас орон гэртээ өөрчлөлтүүд хийх, дээрэс нь үр хүүхдийнхээ тав тухыг хангах, дээрэс нь гэр бүлтэйгээ харилцаагаа илүү сайхан болгохын тулд маш олон өөрчлөлтүүдийг гэр орондоо хийх, гэр бүлтэй цаг зав гаргах, өөнийхөө ажгаараас одоо ажлын хамт олон болон гэр бүлийн амьдрал гэсэн хоёр зүйлийг та балансчулж авч явахгүй ш нэлээд ядрах нэ гэж харагдчихэв. За нөгөө талаас таны хувь жилрүүдийн мань хувьд нэг итгэсэн зүйлтэй маш их нухацтай хандан энэ сартаа бол өөрийгөө чиглүүлж байна. Тийм учраас
таны хувьд юу итгэж үнэмшиж чинь тэрнийхээ араас хүчтэй өөрийгөө ирэн хайж олох өндөр боломжтой байна. Дээрэс нь таны хувьд бусдтай шашин шүтлэгийн талаар юм уу эсвэл өөрийнхөө ертөнцийн үзэх үзлийн талаар маргалдаж стрессдгүй байвал их сайн байна. Ялангуяа хамт ажилладаг хүмүүстэйгээ өөрийнхөө итгэл үнэмшил шашны одоо өнцгүүдийг ярихгүй байхыг хичээ. За нөгөө талаас бас таны хувьд энэ 12 сард яг өөрийнхөө зорьсон юм хийх гээд бас одоо юу гэдэг гэр бүлийн амьдрал, ажил төрлөө бас хаягдан хайснаар стресс асуудлууд 12 сарын 7-нд үүснэ. Дээрэс нь 17-8-нд бас дахин үүсэж байна. Тэгэхээр энэ үедэд болгоомжтой бай, бусдаа муудалцахгүй бай, болж өгвөл одоо хэрүүл урвал хийхгүй бай, итгэл үнэмшлээрээ дамжуулан өөрийгөө илүү холж бүтээ. Дээрэс нь өөрийн чинь хувьд одоо стресс нэрвэж адах юм бол өөрийнхөө дурлаад байгаа спорт, урлаг, соёл, бүжиг одоо юу гэдэг өөрийнхөө хоббигоор л өөрийгөө одоо үргэлжлүүлэн нээх өндөр боломжтойг ашиглан бусдад үзэл бодлын зөрчилдөөнд орохгүй байвал энэ 12 сар тэр чигтээ таны хувьд маш олон шинэ өөрчлөлтүүдийг бодол санаанда нээсэн гэр бүлийн амьдралдаа итэвхтэй харилцаагаа авч явах дээрэс нь өөрийн чинь итгэл үнэмшил өөрчлөж иргэд маш олон том боломжуудыг нээж байгаа хувь хүний хөгжилд чинь өөрчлөлтөө тавьчиж байгаа гэдгийг анхаарч мэдсэн юм гайхалтай сар 12 сард танд болохоор байна. Дараагийн одоо орд бол хилэнц. За хилэнцийн ордныхны маань хувьд 12 сар тэр чигтээ таны хувьд гэр бүлийн амьдрал, өөрийн чинь үнцэн, харилцаа холбоо, удам судар. За дээрэс нь ахтуус амрагсаад өөрийн чинь бүтээсэн гэр бүл маш их чухал одоо нөлөөллүүдтэйг бол татсан сар байна. За энэ сард бол таны хувьд өөрийн өөртөө итгэх итгэл, өөрийгөө хайрлаж үнэлж өөрийнхөө дуу хоолойг бусдад хүргэсэн юм гайхалтай сар 12 сар байх боломжтой. Тэгэхээр 12 сард таны хувьд санхүүгийн талдаа бол маш их анхааралтай байх болно. Ажил төрөл гэдэг зүйлүүд дээр санхүүгээ бас маш сайн тооцоолж давхар явахгүй бол мөнгө төгрөх санхүүгийн байдал үе үе таны оюун санаа бол санааг стресс төлөх боломжтой. Яа нөгөө талаас болохоор таны хувьд санхүүгийн тал дээр үрлэг зарлагаа дүгнж, орлого зарлагаа хянж, бизнес санаа, ажил төрөлдөө бас цааш үргэлжлүүлэн яаж энэ санхүү мөнгөтэй холбоотой асуудлуудаа үргэлжлүүлж инвестмент хийх юм уу? Эсвэл мөнгө олох, мөнгө гаргах юм асуудлуудаа их зөв тооцоолон гаргана гэж харагдаж байна. За нөгөө талаас саний хувьд 12 сарын 7-ны өдөр бол таны зүгээс оюун санаанд чинь ямар нэгэн байдлаар их тийм хүчтэй инстинкт төрн тэр нь санхуутай ч холбогдно гэж хэлж байна. Тэгэхээр та энэ 12 сард инстинкттэй маш сайн дагах хэрэгтэй. Ямарваа нэг үйл хөдлөх хөрөнгөтэй холбоотой хэрүүл орвол асуудлууд үүсэх юм бол энэ асуудлыг та гарах гарцыг маш сайнаар төлөвлөж чадна гэж харагдаж байна. За нөгөө талаас саний хувьд бас оюун санааны хувьд өөрт чинь маш олон боломж өөрчлөлтүүд бол ирнэ. Тэгэхээр энэ өөрчлөлтүүд эргээд өөрийн чинь гэр бүлийн амьдралд том эрэг алхам тавьхад чинь нөлөөлж байна. Тэгэхээр таны хувьд үл хөдлөх хөрөнгө санхүүгийн асуудлууд эргээд үүнээсээ гарах гарц боломжуудыг та нээн банктай холбоотой ямар нэгэн үр зээл юм уу эсвэл одоо дахин үр тавих гэдэг юм уу эсвэл шин зээлэг авъя гэж бодвол та 12 сарын 15-наас хойш эхлүүлвэл их сайн. За нөгөө талаас болохоор таны хувьд тэр чигээрээ өөрийн чинь хувьд гэр бүлийн амьдрал дотны харилцаа, сексийн харилцаа маш их итэвхтэй юм уу? За дээрэс нь та өөрийгөө маш их өөрчилж байна оюун санааны хувьд. Тэгэхээр альваа зүйлд маш их тактиктай ажиллах, дээрэс нь өөртөө маш итгэлтэй болох, өөрийн чинь хувь дотоод сэтгэл зүйн амар амгалан байдлыг та маш эргээр олж авсан гайхалтай сар энэ 12 сар тань нөлөөлнө. Өөрийн чинь хувьд харилцаа холбоон дээр үргэлжлүүлэн анхааралтай харилцаа үүсгэх хэрэгтэй, хүмүүстэй дотн байх, хүмүүстэй харилцаа үүсгэх, хүмүүсийг одоо таньж мэдэх бүхий л одоо боломжууд чинь нээлттэй. Дээрэс нь та ирээдүйд болж байгаа асуудлуудыг цааш нь яаж авч явах уу, үргэлжлүүлэх үү гэдэг дээр маш их инстинктээрээ одоо алхам өөрчлөлтүүдийг хийн. Энэ нь маш амжилттай таны хувьд болно гэж харагдчихэ. Таны дараагийн орд бол нумын орд байна. За нумын ордныхны маань хувьд 12 сар тэр чигтээ таны сар. 12 сард нумууд маань маш ирч хүчтэй, урам зоригтойгоор өөрийнхөө хийж бүтээ гэсэн бүхий л сонирхлыг бол өөртөө авч хэрэгжүүлж байна. За өөрчн хувьд нумуудын маань хувьд
газар нутаг солих, орон байраа залруулах, өөрчлөх, нүүх, өөр улс орнол руу явъя гэж бодвол 12 сарын 7-оос 7 бол одоо маш сайн өдөр байна. Тэгэхээр та өөр хот руу очих, өөр улс руу явах, орон байраа солих, өөр локейшн олъё гэж бодож байгаа бол энэ үеүүдэд маш итэвхтэй сайн байхаас гадна харилцаа холбоонд ер чинь ямарваа нэг байдлаар одоо үл ойлголцол үүсчихсэн бол энэ 12 сарын эхний 7 өнөخت бол шийдэгдэнэ. За өөрчлөн хувьд бас энэ 12 сарын одоо 11 сарын 27-8-наас хойш 12 сарын 5 хүртэл газар нутаг солих бас өндөр боломж байна. Тэгэхээр таны хувьд өөр улс орнолоо явах, аялах, амьдрах ийм боломж бас их нээлттэй байгааг анхаарах хэрэгтэй. Дахин өөр газар нүүд сууж амьдралаа шинээр эхлэх гэж байгаа номуудын маань хувьд маш амжилттай ирнэ. За нөгөө талаас саний хувьд бас зарим нэгэн иргэмийн харилцаа өөрөөс чинь бас холдон одно. Учир нь одоо энэ үеэр ангараг гариг харилцаа холбоонд ир чинь итэвхтэй одоо байснаар таалагдахгүй байгаа хүмүүс, таалагдахгүй байгаа харилцаа холбоог та одоо өөрөөсөө холдон одож одоо юу гэдгийг өөрөөсөө өөрийнхөө амьдралаас одоо та холдон одоход бол маш хүчтэй нөлөөлөлөг бол татна. Хин нэгэн хүний ямар нэгэн утгагүй яриа хөөрөнд бол та автгаа бол болсон байна. Тийм учраас хүсэхгүй байгаа хүмүүсийг амьдралаас маш хурдан холдуулна. Дээрээс нь таны хувьд сэтгэл зүйн хувьд ч гэсэн дотоод сэтгэл зүйдээ болж байгаа зарим нэг асуудлуудыг анхаарч харснаар маш хурдан дараагийн шат руу амьдралаа чиглүүлж байна. Тэгэхээр болохгүй болсон харилцаа үеийн өнгөрөөсөн одоо зан араншин гэр бүлийн харилцаа дээрэс нь бас орон байр амьдарч байгаа газар дээр таалагдахгүй бол та нүүж болно, хүсэхгүй байгаа бол харилцаагаа тасалж болно. Гол зүйл маань таны хувьд өөрөө өөртөө үнэнч байж, өөрийгөө таньж, өөрийгөө ойлгох юм ухаарлыг энэ 12 сар танд өгөх болох нэ. За тэгээд дээрэс нь таны хувьд санхүү мөнгөн дээр чинь боломжууд 12 сарын 15-аас ирнэ. Тэгэхээр тэр үед та мөнгө төрөх санхүүгийн байдал дээр илүү нухацтай хянамгаа хандах хэрэгтэй. Дээрэс нь таны хувьд ямар нэгэн өсөж байгаа мөрөөдөж байгаа зүйлийнхээ араас маш ирч хүчтэй одоо өөрийгөө чиглүүлэхэд ирчим хүч энергийг бол маш сайн байна. Нөгөө талаас болохоор таны хувьд ирэхчил маш олон одоо зорилгоуд бүтээлч байдлууд чинь одоо ирж байгаа учраас энэ жил удаан хугацаанд хийсэн зарим нэг ажил төрөл чинь үр шимээ өгөхгүй бол та таягдсан хайж орхин одох хэрэгтэй. Ягаад гэвэл 2023 он таны хувьд маш том өөрчлөлтүүд илүү олон урам зоригтой алхмууд бол танд хийгдэх учраас 2022 оны энэ сүүлийн сарда та болохгүй байгаа олон асуудлуудыг орхиж сураа гэж зөвлөмөр байна. Энэ дараагийн орд бол Матрийн орд байна. За Матрийн ордныхны маань хувьд 12 сард маш сүнслэг, маш мэдрэг болдог сар нь байдаг. Тэгэхээр 12 сард ялангуяа 12 сарын эхний 15 хоногт та янз бүрийн шийдвэрүүдийг гаргахгүй байвал маш сайн байна. Таны үг хэл хүч гүдэж бодол санаа цэгцгүй болох өндөр боломжтой. Энэ үедээ та амарч, тайтгарч, биеэ инхрийлж аливаа асуудал дээр яран шамдан орохгүй байвал танд маш ашигтай. За нөгөө талаас болохоор таны хувьд маш итвэхтэй зүуд нойр зүудлэгдэх эсвэл их нойр гүдэх ч юм уу иймэрхүү асуудлууд 12 сар зөнгөлөх өндөр боломжтой. Тэгэхээр энэ үед та болж өгөл өөрийгөө сонсох, далд тухамсраа ойлгох, сэтгэл санааны асуудлуудаа сонсох, ямар нэгэн танд сөрөг одоо зан чанар дээрэс нь донтолт байдаг бол тэр нарийн тамих тохоол хүнсний асуудлууд юу вэ? Энэ болгоныг та цогцлох хэрэгтэй, эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Ядар сулдж байгаа бол амарч авах хэрэгтэй. Нөгөө талаас таны хувьд ирч хүч хэл яриа чинь одоо юу гэдэг удахгүй 12 сарын 15-аас хойш итэвхтэй болж эхэлнэ. Дээрэс нь гоо сайхны хагалгаа, өөрчлөлтүүд гоо сайхантай холбоотой одоо өөрчлөлтүүдийг эмхтэй матрийнхан маань хийх гэж байгаа бол буюу матрийн ордны мандалттай хүмүүс маань хийх гэж байгаа бол энэ үеэр та 12 сарын 15-наас 18-ны хооронд болон 20-д гаргаад хийлэгвэл гоо сайхан, царай төрөгчийг сайхан болох боломжтой байна. Өөртөө мөнгө зарах, өөрийгөө өөрчлөх, гадаад үзмжээ одоо илүү сайхан болохыг гэж бодож байгаа бол 12 сарын 15-аас 25-ны хооронд маш эерэг гариг эргэсэн аялал бол харагдаж байна. За дээрэс нь таны хувьд бас өөртөө итгэх итгэл их сул, дээрэс нь өөрийгөө бас одоо чиглүүлэх, өөрийнхөө үн цэнийг таних,
өөртөө ойлгуулах гэдэг талууд ч юм бол маш их идэвхтэй болчихсон явж байгаа. Үргэлжлүүлэн өөрийгөө бүтээх хэрэгтэй. Дээрээс нь санхүү мөнгөн дээр тооцоололтой 12 сарда хандвал их сайн байна. За нөгөө талаас болохоор таны хувьд эрүүл мэнд чинь таныг анхаарах ёстой олон асуудлуудыг бол харуулж өгнө. Дээрээс нь таны даралт, стресс гэдэг зүйлүүдээс бол зайлсхийх хичээгээрээ болж өгвөл одоо өөрийнхөө эрүүл мэнд дээр анхаарал хандуулж, сэтгэл санаагаа тайван байлгаж, амарч болж өгвөл одоо хотоос захтуу байх, эсвэл одоо совлилд очиж байх, энергиэс маш сайн нөхөж авахгүй бол энэ үеэр маш амархан та одоо юу гэдэг наад захын ханиад нус тусах, эсвэл эрчүүч энерги алдах өндөр боломжтой анхаараарэ. Та бомбын орд. Та бомбын ордынхны мань хувьд энэ 12 сар хамгийн их зориг тэмүүлэл чинь биелдэг саруудын нэг. Тэгэхээр 12 сар таны хувьд хүсэл мөрөөдөл зориг тэмүүлэл чинь маш ойлгомжтой болчихсон. Та зоригхийн араас бол маш сайн одоо явна. Таны хувьд найз нөхөд чинь үнд чинь туслана. Зориг дээр чинь тусалж байгаа хүмүүс эргээд таны хувьд маш том өөрчлөлтүүдийг бол татчихээн. За тэгэхээр бомбын ордынхны мань хувьд өөртөө маш итгэлтэй, зориг тэмүүлэлээ маш сайн анхаарч, үүнийхээ араас зоригтой алхмуудыг бол хийж гээ. Санхүүгийн байдал дээр ч маш том боломжууд 12 сарын одоо 7-нд бол маш итэвхтэй харагдаж байна. Дээрээс нь өрч хувьд бас одоо хүсэл зориг тэмүүлэл чинь итэвхтэй байхаас гадна өөрийгөө илэрхийлэх чадамж, өөрөө дуу олог бусад хүрэх чадамж маш их нээлттэй. За сар битүүрснэр буюу 12 сарын 7 сар битүүрснэр та маш зоригтой шийдлүүдийг санхүү дээрээ бол 50. Дээрээс нь одоо өөрийнхөө айцыг даван туулж итэвхтэй олон өөрчлөлтүүдийг олон нийтийн харилцаа, нийгмийн сүлжээ, интернет, сошиал дээр бол хийж гэн. Тэгэхээр таны хувьд бол одоо өөрийгөө илэрхийлэх, айцаа даван туулах, дээрэс нь өөрийнхөө болж исэн асуудлуудыг олон нийтэд дэлгэж тавьж харуулж ярьж одоо ингэж явснаар таны амьдралд чинь бас олон хүмүүс итгэж таныг чиглүүлэхэд одоо юу гэдэг нь таныг одоо олон дагагчид одоо хүрээлэх, найз нөхөд чинь хүрээлэх, дээрэс нь зоригтой алхмууд чинь таныг иргэд маш бүтээлч, маш одоо эрг ийм зөв алхам тавихуд чинь бол нөлөөлж эхэлнэ. Тэгээ дээрээс нь таны хувьд бодол санаа хурцтод, зарим үед маш амархан адгаж нервтэж стресст гээд байгаагаа анхаарах хэрэгтэй. Бусдаар бол таны хувьд 11 сар 12 сар бол тэр чигтээ зорилгынхаа араас явж бүх зориг санхүүгийн асуудлуудаа бол эерэг тишнд жолоодсон юм гайхалтай саруудын нэг. Шинэ найз нөхдөдөө болох боломжтой, хүрээлэлээ тэлэх боломжтой, олон нийтийн одоо харилцаан дээр итэвхтэй өөрийгөө харуулах боломжтой болж эхэлж байна. Үүнийгээ дагаад таны санхүүгийн байдал өөрийн чинь одоо дотоод сэтгэл зүйн амар амгалан байдал дагаад маш итэвхтэй нэмэгдэж таны хувьд 12 сартаа холын зорилгуудаа тавьж эхэлнэ гэж харагдчихэ. Таны дараагийн орд бол загасны орд байна. За загасны ордынхны мань хувьд 12 сар тэр чигээрээ таны хувьд маш амбицтай сарууд гэж нэг болдог. Тэгэхээр 12 сард та маш их амбицтай ажил төрлөө бол чиглүүлнэ. Ихэнх үед та маш завгүй ажил гэдээ ингээд яваад ах өндөр боломжтой байна. За тэгэхээр маш их завгүй, маш их ажилтай байр суурин дээрээ бат цогссон томоохон шийдлүүдийг шийдвэрүүдийг гаргаж чадсан юм гайхалтай сарууд чинь нэг байх боломжтой. Ажил төрөл, карьер, таны амбиц, эрх мэдлэр санхүүчин итэвхтэй болж байна. За нөгөө талаас бол одоо хүмүүстэй харилцах ажил хийх гэж байгаа олон нийтийн хүрээлэлд альва зүйлийг зохион байгуулах гэж байгаа бол 12 сарын 13, 4 юм 15-наас эхлүүлвэл маш сайн. За өөрчлөн хувьд гэр бүлийн амьдралд томоохон өөрчлөлтүүд бол гарч ирэх боломжтой. Гэр бүлийн амьдрал дээр шийдэх ёстой асуудлууд бас 12 сарын нэгний 7 хоногудад бол идэвхтэй гарч ирнэ. Тэгэхээр таны хувьд нэгт 12 сарын 7 хоног гэр бүлийн амьдралдаа ямар нэгэн асуудлууд шийдэх ёстой бол энийг шийдсэнийхаа дараа ажил мэргэжил, карьер руугаа бас томоохон алхам өөрчлөлтүүдийг хийн. Олон нийтийн харилцаанд маш идэвхтэй дуу хоолойгоо хүргэх, ярих, зохион байгуулах боломжууд итэвхтэй, хүмүүс таныг маш эргээр хүлээж аавна. Болгоомжтой байх зүйл гэвэл бусдыг хитэх захирч, гэр бүлдээ бас тодорхой хэмжээгээр хэрүүл орвол стресс нэмэхгүй байвал таны хувьд 12 сар нэг талаас маш олон шийдвэр гаргасан, ажил төрөл дээрээ ахиц дэвшил авчирсан, олон нийтийн хүрээнд нэр хүндээ олох юм боломжтой. Гайхалтай сар таны хувьд 12 сар болох боломжтой байна.